За тэгээд нэг off-road event болгоны ард дээр тэгээд нэг сошиалар ингээд хүмүүс Prius ч гарна гэдэг. Нэг гоё яриа өгдөг шүү дээ. Тэгээд тэрнийг яг бодит байдал дээр бас турш үуч гэсэн. Prius 30, цааталт Prius 41 GS 2. Энэ хоёрыг за саяны машинууд аль хүртэл явсан тэр зам руу яг адилхан энэ хоёрыг зогсоож байгаад Prius энэ хоёрыг бас гаргаж үзэх гэж байна. Энэ бас сонирхолтой гараа болгочих шүү. За Prius 41, Prius 32 явсан. За манай Prius 41 явсан. За 30-нд хий эргэж байна. За тэнд 41 маань явсаар байна. За араас нь 30. За урдаа хөтлөгчтэй болохоор нэлээд хий эргэж байна энэ хоёр. За явсан хажуу талаар нь. За манай хоёр. За 30 тэнд очиод хий эргэсэн 40. 41 маань за жоох явж байна. За том тэрэгнүүд маань тэр цаад дээр байгаа уулан дээр байгаа мөр хүртэл ер нь бол явсан. За Prius 30 41 хоёр маань наан очиод хий эргээ зогслоо баярлаа. За за бутсан. Манай бас нэг Prius гоё 41 GS. Амар явлаа тий. Энэс илүү яаж. Аа энэс За тэр замын нийт яг талд нь очиод бас зогсож байна. Prius 41, Prius 30. За машинууд бас нэлээд нэмэгдэж ирж байна. За тэр доогоор бас зөндөл машинууд ирээд ах шиг байна. За тэгээд янз бүрөөрөө л байна да. Лаандууд байна.